Эхэлсэн шүү, эхэлсэн шүү. За, манай ирээдүйн дэлхийн хөл бөмбөгийн шилдгүүд болох шилдгүүдийн талбай. 31 дугаар сургуулийнх нь одоо анхны талбай. Та нар энэ дээр анх хөлбөмбөг тоглож сураад тий. Цаашаа явна штэ. Улсын аварга, дэлхийн аварга, маварга, Ази маз гэж явна штэ. За. Манайхаан өдрийн мэнд. За, бид нар нэг ойрд нэг бүтээн байгуулалт хийгээд байгаа шүү дээ. Хөл бөмбөгийн талбай өнөөдөр ашиглалтанд ороод хүүхдүүд маань анхны тоглолтоо хийгээ байж байна. Ямар байна хүүхдүүд? Гоё юм уу? За, энэ талбай бол яг одоо төр хувийн хэвшил оролцохгүйгээр цэвэр одоо хүүхдүүдийнхээ хичээл зүтгэлээр өөрсдөө хийсэн, тийм ээ. За, энэ ах нар нь болохоор зэрэг ингээд одоо бараг үнэгүй шахуу ингээд суурилуулж өгсөн. Тий. Хөл хөлсөө гаргаад ямар компани билээ? Таргатай төгөл компани. Таргатай төгөл компани. Наад логогоо аваад тэр малгайгаа. Энэ араа чи ингээ хараа. За, энэ Таргатай төгөл компани хамт олондоо баярлалаа. Ажлын амжилт хүсье. Элит ресторан. Элит ресторан. Ресторан гэдэг. Элит ресторан гэх компани энэ зүйлийг чанартай урд хамгийн Монголд байх хамгийн үнэтэй зүйлийг нь урд үнээр нь оруулж ирж нийлүүлж. Монголын хамгийн үнэтэй зүйлгийг урд талынх нь үнээр нийлүүлж өгсөн. Тий. Тэгээ Монголд бол хамгийн үнэтэй зүйлгэн дээр, хамгийн чанартай зүйлгэн дээр та бүхэн маань тоглох нэ. Тэгээд чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлж байгаарай, хөлбөмбөг тоглож байгаарай, тийм ээ, хөлбөмбөгөө өргөжлүүлээд гар утаснаас хол байгаарай, тийм ээ. Хичээлээ сайн хийгээрэй. Эх орны ирээдүй та нар шүү. За юу. Тий. За, дүү нар хөлбөмбөгөө тоглолт тоглол. Ах нь ингээ та нарыг харуулъя. Хоёр баг одоо сая хэдэн тоглолт хийчихсэн? За, тэгээ энд энэ Ахлах ангийн хүүхдүүд бол энэ ах нар эгч нартайгаа хамтраад энэ зүлгэн дээр бүтэн ажилласан. Тийм ээ? Ажилласан хүүхдүүд байна. Тэ. За, мундаг байна. Тоглол ахын дүү нар. За, энэ бол ингэсэн, тийм ээ. Өмнө нь энийг ингэ зүссэн байдаг байсан мөн үү? Тэгэхэд энийг будсан, тийм үү? Энэ бол яг тэр зүссэн цагаан зураасаараа болохоор хуураад тэрнгээр ингээд зүлэгний тий. настай болдог. Гэтэл яг энэ цагаан өнгийг энэ юун дээр нь гаргаад будалт хийж байгаа юм бол жил насжилтандаа илүү нөлөөлнө. Тэгээ улаан Тэгээ урагдаж ханзарахгүй гэсэн үг шүү дээ, тий. илүү чанартай. За, одоо энд ингээд хар шороо асгачихсан байгаа. Хар шороог бол манай энэ 2 дугаар хорооны засаг дарга хэн билээ ахын даа? Ийш ингэж зогсчих юм даа. Сайн байцгаана уу? Та бүгдийн энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд энэ 2 дугаар хорооны Чанга гараар ахын даа. бас энэ 31 дугаар сургуулийн ундган хүүхдээ байгаа. Энэ 220 мянгатын ундган хүүхэд. Тэгээд Мөөгийн ахдаа, Мөнх Эрдэнэ ахдаа одоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Энэ ингээд сургуулийн маань ийм сайхан одоо зөвлөлттэй болгоо шийдэж ирсэн. Хөлбөмбөгийн талбайтай. Тэгээ хөлбөмбөгийн талбайтай. Тэгээ яг хөө энэ дээр би бас хорооны засаг даргын үүднээс хэрхэн туслах вэ гэдээ Мөнх Эрдэнэ ах руу чатаар холбогдсон. Тэгээд Мөнх Эрдэнэ ах тэгээ ажлын албанаас бас холбогдоод тэгээ энд байсан нөгөө өмнөх зүлэгний одоо хаягдлыг цэвэрлэх тал дээр ингээд туслаач ингээд тэгээ бас нэг орчны тохижилтын юмнууд дээр туслаач гэдэг. Хорооноос өмнөх хуучин зүйлийг нь одоо хайж ачиж зайлуулж өгсөн, цэвэрлж өгсөн. За, мөн мега компанитайгаа хамтраад энэ нөгөө Шороо. зүлэгний шороог ингээд шийдээд ингээд ажилласан байгаа маа. Ингээд манай даргатай. За, ахын дүү тэгээд юу байгаарай? Хорооноос энэ зүлгээ ингээд тараагаад энэ Таргатай төгөл компанитай хамтраад ингээд зүлгийг тариад өгчөөрэй за юу. Ах нь бол үүнээс цааш одоо ингээд миний хийх ажил энэ болсон мөн үү? Тийм, маш их баяртай байгаа. Би За. бүгд дээр дүүнэрийнхээ өмнөөс их баяртай байна. Баяртай. За, амжилт хүсье ахын даа. Баярлалаа. За, тэгээд энэ ийм байгаа. Бас юм хийвэл сэтгэл гаргаад хийсэн шиг хэрэгтэй. Нөгөө яриад байсан том сандлуудыг аваа хийцэн. За, модон сандал дээр суухаар бөгснөөс чи хайрахгүй даарахгүй гоё байгаас ахын дүү нар. А? Төмөр сандал хайраад гиссэн. <laughs> За, ингээд энэ миний айгүй гоё тэгшилсэн энэ хараа. За, нөгөө төмөр сандлуудыг авч яваад бүгдийг ийм гоё модон ийм сандал тавьж өгсөн хараа. Тэ, ийм сандал. Одоо тэрүүгээр ингээ хэдэн сандал тавьсан ахын дөө? Одоо 13 сандал. 13 сандлыг ингээд төмөр одоо ингээд төмөр ёрдоосон сандал дээр хүүхэд бүдрээд унахад тархиа авах магадлалтай. Энд бол гайгүй тий. Энийг мөрөглөө зөөлөн юм чинь яа. Зөөлөн юм чинь гайгүй. За, манай хүүхдүүд хөлбөмбөг тоглож байна хараараа. Яваараа яваараа. Хоп. Хоп. Хүүхдүүдэд баярлалаа. За, ер нь сургууль болгоны гадаа ийм хөлбөмбөгийн талбай байсан, харамсалтай нь дарга нар хулгайч нар зарааж идээд байшин барилга бариад зарчихсан. Ер нь өөстөө. Отгоо сургуулийн гадаа хөлбөмбөгийн талбайг зарж идсэн захирлууд ихэнх нь үхсэн байдаг юм билээ. А энэ сургуулийн захирал зарж идээгүй учраас өөрхий ингээд амь сэрэн хүүхдүүд дундаа ажиллаа гэж байж байгаа. Бас карма байна. <laughs> За, дүү нар баярлалаа. 7 хоног тэгээд. Бас их өөр ажил цаг хугацаа гэж алдуу гайгүй үстэй. Ажил хүмүүсийн жаахан өгсөн тийм ээ. Асуудалгүй. Тэгээ манайх болохоор ингээд бас ингээд энэ гадна тохиолдолд бол ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, мод модтой юм. Танай хус муцаа энэ доор комментэн дээр бичээрэй зэ яах юм дөө. Ийм үйл Хараа. ажиллагаа явуулдаг Энэ миний хараа. Утсаа комментэн дээр ингээд тавиарай энэ хараа. Энэ Facebook хаяг чи энэ үү? Энэ болохоор Тарагатан төгөл гээд манайх яг ийм пэйжт. А ийм пэйжин дээр нь ороод энэ компаниар хөлбөмбөгийн талбай хийлгэж болох нь байна. Орчны тохижолт хийлгэж болох нь байна мөн үү? Тийм мод мод тий. Ногоон байгууламж зүлэгжүүлэлт тэгэл бүх нөхөн сэргээлт. За их гоё ажил хийдэг юм байна. Би зай тархины төлөө ерөнхийдөө авахгүй бүр ингээд тий ажил ажиллаад Энэ дээр бол яг 25%-аар нь бол ингээл бас ингээ мөнгө 25%-аар тийм ээ. Дэмжиж хийж гисэн юм бол. За тэгээ хамгийн гол нь яг өнөөдөр манай нээлт болж байгаа юм тийм ээ. За нээлт гээд худлаа дарга нар авчраад тууз мууз хайчилсангүй те. Гоё энгийн даруухан тийм биз дээ. За хорон дарга маань ирлээ. Хорон дарга тэгтээ гоё чадах чинээгээрээ дэмжиж энэ хуучин хогнуудыг ачаад цэвэрлээд тэр хар шороог буулгаж өгөөд одоо зүлэг дагална. Одоо та нар ингэн шүү. Хорон даргатайгаа хамтраад заа яа. Ахын дүү нар гоё тэр шороогоо ингээд нөгөө ангийнхаа хүүхдүүдийг олноор нь хүүхдүүдийн гар хурдан шүү дээ. 10 10 юм хөөрхөн 10 хүүхд гаргаад тэд нар зүлгээ тарээрэй. Тэгэхгүй тэр шороо чи хийсэд наашаа энэ зүлэг чинь бохирдсон шүү дээ. Хуучин шигэ болно шүү дээ. Юм хийж болно. Хийсэн юм гоё арчилж явж чадахгүй бол дорой пиарна. Тийм ээ? За ахын дүү нар тэгээд хамтраад аа. Гайгүй сэтгэлтэй дарга нар залуу дарга нар байгаа шүү. Баярлалаа. За чи аль нам ахын дөө? За одоо намжрахгүй одоо бид Үгүй аль намаас сонгогдсон хорон даргын? А Монгол Ардын намаас сонгогдсон. А Монгол Ардын намаас юм уу? Зөв зөв. Энд бол хоёрдугаар хороо гэж байгаа. Аль нэг намын одоо хороо гэж байхгүй. За чи тэгээд энэ ахын дүү үргэлжлүүлээ сайхан тэр шороог нь тараагаад заяа. Хамтраад ингээд энэ хүүхдүүдтэй хамтраад сургуультайгаа уулзаад ингээд ах нь ямар ч байсан хийх ажлаа хийлээ шүү заяа. Танд маш баярласан шүү. Би одоо 31 За ах нь амласнаа хийсэн биз? А? Ах нь бол нам шаад юм байна уу? Ярьсандаа шааж байгаа үстэй. За. Шаасан масан гэж уучлаарай. Гэхдээ тэртээ тэргүй та нар энэ үгийг мэднэ те. Ах нь бол яг зүгээр энэ ер нь бол энэ шүү дээ дарга нар маань их худлаа шаадаг тийм ээ. Тийм учраас Монгол улс жоохон хөгжихгүй байгаа. Хөгжилд дорой байгаа. Хөл бөмбөгийн талбайг наадуул чи барьж өгнө гээ барьж өгөхгүй. Газрыг нь зараад идчихдэг. Байшин барьдаг. Хүүхдийн тоглоомын талбайг зарж иддэг мөн үү? А энэ тоглоомын талбай, энэ хөл бөмбөгийн талбайг бид нар хамтарч тохижуулснараа энэ дээр барилга байшин барихгүй талбайгаа авч үлдчихэж байгаа гэсэн үг. Та нар төгсөө явна энэ ах шигээ ингээд том дарга цэрэг болоод явлаа гэхэд амьдрал дээр гарлаа гэхэд дараагийн дүү нар чи энэ дээр тоглоно мөн үү? За амжилт хүсье. За ингээд нээлт сайхан боллоо. Тэгээ сайхан чөлөөт цагаар ингээд гоё тоглож гоё байгаа сте. Галтарч барьж гин үү гайгүй байгаа сте. Янзын. Ботинктой ингээд харуултаа зүгээр ингээд. За ахын дүү танах юу байгаараа хаяг маягаа доор бичээрэй. Би угаасаа танайхыг бас ингээд хямдралтай үнээр хийж өгч байгаа. Энийг чинь нааж өгч байгаа гэдээ бас реклам энэ тэр хийж өгнө гэсэн ш. Тэгэхээр та нар доор бичээл болоо. Мөн үү? За зүлэг мүлэг хийлгэхээр бол энэ зүлгийг нааж өгсөн энэ ахын хоёр тийм билээ. Мегмар тийм бэ? Мегмар дэгийн хоёртоо баярлалаа. Тарагтаан төгөл компанийнхандаа баярлалаа. За ингээд нээлт болоо. За би энийг ингэж байгаа одоо нөгөө гоё юу эрэл бичлэг бэлдээд оруулчих хаяар. Хийсэн процесс чинь зөв үү? Нэг хүн гуйцсан бичээ явцсан гэсэн. За баяртай баяртай. За ингээд лайв өндөрлөө. За ахын дүү нар тэнд очиж тоглож байгаа би лайв та нарыг оруулж байгаад өндөрлөөт. За тоглол тоглол. За ингээд манай хөлбөмбөгийн талбай ашиглалтанд орлоо. А энийг бол ингэдэг юм байна. Ингэж зүс чинь наахгүйгээр хоёр талаар нь цаас тавьж байгаад будчихдаг юм байна. Тэгэхээр энэ зүлэг нь ингээд яг ургадах магадлал байхгүй. Асуудалгүй. За ингээ хүүхдүүдэд харуулж байгаад лайв өндөрлөө. Ингээ хүүхдүүд тоглож байгаа харах гоё байгаа сте араа. За түр баяртай. Ингээд зүлэг урдаас нийлүүлсэн ямар компани гэлээ? А? Элит Эритран. Элит Эритран. Элит рестораны дүүдээ баярлалаа. Элит Эритран. Элит рестораны дүүдээ баярлалаа. Яг хамгийн үнэтэй зулгийг урд талынх нь үнээр нийлүүлж өгсөн тийм ээ? Тий. За баярлалаа. За, тэгээ хорооны даргад баярлалаа дүүд аа. За, дүү тэгээд аа үлдэгдлийн чинь хийн шүү зээ. Тэгээ нам хийн шүү зээ. За, хэн гэлээ хорооны дарга дүү? Батхөө. За. За, түр баяртай манайхаа.